Сайн байцгаана уу итгэлийн ам нөхдөө, итгэлийн гэр бүл болсон Бурханы хаанчин төлөөр хамтран зүтгэгч нараа. Бид нар өнгөрсөн 7 хоногоос эхлэн амьд үгээр булангаар итгэл гэдэг сэдвээр ярилцсаж байгаа. Яг одоо бид 2 дахь сэдвийг хөндөхийг хүсэж байна. Итгэл үйл явц гэдэг би өнгөрсөн 7 хоног ярьсан. Энэ үйл явц учраас итгэл нь сонсоо, мөн сонсон үгээ хүлээн авах. Тэгээ мөн тэр хүлээн авсан үгээ үгийн дагуу хүсэх. Тэгээ тэр үгэнд итгэл тавьж үүний дагуу үйлдэхсэн үйл явцаа гэдэг хэлснэг би танд сануулмаар. Өнгөрсөн 7 хоног бид нар үгийг хэрхэн сонсох гэдэг талаар суралцсан бол одоо үгийг хүлээн авах талаар хамтдаа үздэг. Бид Бурхны үгийг сонслоо. Утгыг нь ухаарч ойлголоо. Харин одоо нэг чухал шийдвэр гарах хэрэгтэй болж байна. Энэ шийдвэр бол энэ үгийг хүлээн авах уу эсвэл татгалцах уу гэж. Яг л сонссон бүхэн ойлгосон бүхэн хүлээн авдаг. Бидний сонголт үлддэг байна. Энэ үгийг хүлээн авах уугүй юу гэсэн шийдвэр таныг дараагийн шатлууд агуулх болно. Та хичнээн гайхалтай сургаал үг номлыг сонсоод Бурхны бичээсийг уншаад энэ дотроос олон сайхан ишлэл таны оюун бодолд хүрч танд гайхалтай сайхан мэдрэмжийг өгсөн ч хэрвээ та энэ үгийг хүлээн авах шийдвэр гаргахгүй юм бол дараагийнхаа төвшөнд очиж чадахгүй. Үгийг нэгэнт сонссон юм чинь хүлээж авах болно шүү дээ гэж зарим хүмүүс ярьдаг. Бас яг тийм биш. Та үгэнд дуулууртай байж түүнийг дагах нь хүлээн авч байгаа илэрхийл болдог. Тэгэхээр юу хэлж байгаа нь гэхээр одоо үгийг сонслоо та. Одоо энэ үгийг та дагахд бэлнүүл гэсэн үг. Үүний тулд та шийдвэр гаргах хэрэгтэй болдог. Энэ үг одоо зөвхөн эзнээс танд хэлэгдсэн үг биш. Энэ одоос таны үг болж байна гэсэн. Энэ нь үгийг хүлээн авна гэсэн. Эзэн ингэж хэллээ, ингэж эзэн тэгж хэллээ гэж олон хүмүүс ярьдаг. Мэдээж бичээс Библи тэр жигээрээ гайхалтай болон үгээр үгийг бидэнд цаадаг. Гэхдээ үндэ энэ таны үг болж чадчихж байгаа юм. Энэ үг таны зүрхэнд хурж ирж, та энэ үгийг хүлээн авч дагахта золиос гарахд бэлэн байна уу? Тэгм учраас одоо хүлээн авах гэдэг энэ шатыг бид нэр биелүүлэх хэрэгтэй болно гэсэн. Та үгийг сонслоо. Одоо та энэ дэ шийдвэр гарах хэрэгтэй. Эндээ сонголт хийх хэрэгтэй болж байна. Та үгтэй нэгдэх үед яг үг таныг дараагийн үйлөд дагуулж болно. Эхэзэн таны гэрөөг та сонссон үгэ хүлээн авснуу гэдгээ үргэлж шалгаж яваарай. Хэрвээ энэ шийдвэр үргэлж гарч байгаа бол та 3-р галхмыг мэдэх ёстой болно. Дараагийн дугаараар 3-р галхмын үгээр ярилцъя.